Санхүүгийн зохицуулагч байгууллага өөс төвчсөний 25 жилийн ан хүрээнд санхүүгийн зохицуулах хорооноос иргэд олон нийтийн санхүүгийн суурь мэдлэгийг дэвшлүүлэх банкнаас бус санхүүгийн салбарын талаар мэдлэг олгох зорилготой подкаст нэвтрүүлгийн маань ээлжид дугаар эхлэхэд бэлэн боллоо. Тэгэхээр энэ удаагийн дугаард санхүүгийн зохицуулах хорооны үнэ цаасны газрын ахлах референт Цэрэн тагтах хурилц ирсэн байна. Таны өндөр мэндийг хүргэе. Баярлалаа. За тэгэхээр хуулийн өнөөдрийн сэдэв бол хөрөнгө оруулалтын сангийн тухай ойлголтын талаар ярина. Тэгэхээр хөрөнгө оруулалтын сангийн талаар ярихаас өмнө хоёлаа хөрөнгийн зах зээлийн мэрэгжлийн хөрөнгө оруулагч гэж яг хэнийг ойлгох талаар яриа эхлэе. За баярлалаа. Сонирхолтой асуулт асуулаа. За хөрөнгө оруулалтын сангийн талаар ярихаас өмнө зааш хүнийг ярих хэвээр сэдэв бол энэ мэрэгжлийн хөрөнгө оруулагч гэж хин бэ? Энийг юу хийдэг вэ гэдэг хүний талаар бол дооч мэдээлөхийг зорж байна. Зарим мэрэгжлийн хөрөнгө оруулагч, жижиг хөрөнгө оруулагч гэж хоёр төрлийн хөрөнгө оруулагч байдаг. За мэрэгжлийн хөрөнгө оруулагчийн гол ялгаа нь бол томоохон хэмжээний хөрөнгө оруулалтуудыг хийж явдаг. Аа тэгээд тодорхой хэмжээний компани хувьцаанд ч юм уу, бондд ч юм уу хөрөнгө оруулалт хийгээд хамгийн бас нэг үндсэн шалгуур нь эрсдлээ удирдах чадвартай байдгаараа бол мэрэгжлийн хөрөнгө оруулагч, жижиг хөрөнгө оруулагч хооронд ялгаатай байдал бол гарч ирдэг. Жижиг хөрөнгө оруулагчийн хувьд бол тодорхой хэмжээгээр эрсдлийг удирдах боломж хязгаарлагдмал, тодорхой хэмжээний мэрэгжлийн хөрөнгө оруулагч одоо мэдээлэл авах боломж нь бол хязгаартай байдаг л та. Тэгэхээр мэрэгжлийн хөрөнгө оруулагчийн талаар та бүхэнд ярихад бидний хамгийн сайн мэддэг арилжааны банкуу, даатгалын компаниуд, усын болон хувийн тэтгэврийн сангууд, брокер дэлгэрэн компаниуд энэ бол бүгд мэрэгжлийн хөрөнгө оруулагчийн төрлүүд байгаа даа. За эдгээрс бол яаж хөрөнгө оруулалт хийдэг вэ гэхээр та бүхэн сайн мэддэж байгаа арилжааны банкуд өөрийн сул чөлөөтэй нөөцөөр тодорхой компани хувьцаа худалдаж авдаг, бонд хөрөнгө оруулалт хийдэг. Даатгалын компаниуд та биднээс одоо хурамжийн орлогыг төлбөрүүлээд тэрнээс нөөц сан үүсгээд тэр нөөц сангаараа дамжуулж хөрөнгө оруулалт хийдэг тийм одоо тийм хэлбэртэй байдаг. Тэгэхээр манай орны хувьд бол ер нь хөрөнгийн зах зээл бол үүсэн бий болоод 29 жилийн хугацаа өнгөрж байгаа хэдий ч яг мэрэгжлийн хөрөнгө оруулагчийн тогтолцоо харах юм бий бол чадаагүй л байна л да. Яг одоо яг арилжааны банкууд ч даатгалын компаниуд ч бусад байдаг ч гэсэн яг мэрэгжлийн хөрөнгө оруулалтын чиглэлээр бол үйл ажиллагаа бол харахан хүргэж чадаагүй бас өнөг хүрч байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр хамгийн энгийнээр хөрөнгө оруулалтын сан гэж яг юу вэ? За хамгийн энгийнээр хөрөнгө оруулалтын сан гэдэг бол ерөөсөө олон нийтээс гэж бод та бид одоо жишээ нь одоо та биднээсээ мөнгө цуглуулж аваад тэрийгэ тодорхой хэмжээний нэг мөнгө өрөнг гэдэг бусад хөрөнгө оруулалтын хэрэгсэлд байршуулдаг хэлбэрийг л хөрөнгө оруулалтын сан гэж яриад байгаа. За одоо жишээ авах юм бол нэг 10 хүн нийлж гад тус тустай хөрөнгө оруулалт хийгээд явж болно тий. Хувьцаанд ч юм одоо та сэтгүүлч хүлээж бодоход хувьцаа бонд ч гэдэг юм хөрөнгө оруулалт хийгээд явж болно. А ингэхээр дан ганцаараа хөрөнгө оруулалт хийхгүйгээр аруула нийлээд нэг зам сан үүсгэе. Тэр сангаараа томоохон үнэтэй өгөөж өгөх тийм зорилттой тийм санхүүгийн хэрэгслүүдэд оруулъя гэдэг оруулж бол болно. За энийг л бол ерөнхийдөө хөрөнгө оруулалтын сан гэж хамгийн энгийнээр ойлгож болох хэлэх юм бол байна да. Хөрөнгө оруулалтын сангийн төрөл хэлбэр гэж байдаг бол тэрнээс дуртай. Яг энэ дээр бол би бас нэг юмыг бас нэг ярихаа мартчихсан байна. Хөрөнгө оруулалтын сан гэдэг дээр бол нэг хөрөнгө оруулалтын сангийн нэг үндсэндээ нэг 5 шинж байдаг юм аа. За тэгээ эхний шинж бол олон тооны жижиг ч юм уу мэрэгжлийн хөрөнгө оруулагчаас одоо хөрөнгө татан төлбөрүүлдэг. Одоо түрүүн ярьсан нэг сан үүсгэхийн тулд мөнгө ч юм уу бус санхүүгийн хэрэгслэр хөрөнгө татан төлбөрүүлдэг. А хоёрт нь болохоор би хөрөнгө оруулалтын санд хөрөнгө оруулсныхаа өмнөөс би хувьцаа эзэмших ч юм уу нэг жирэх эзэмших ёстой. Компани бас тэр хувьцаатай бол төстэй. За гуравт үндсэн шинж нь бол хөрөнгө оруулалтын санг өөрөөсөө одоо хөрөнгө оруулсан хүмүүс өөрөөсөө удирддаг. Мэрэгжлийн этгээдээр удирдуулдаг. За дөрөвт нь болохоор одоо миний оруулсан хөрөнгө нь хувьцаанд хуваагдаад хувьцаа нь ерөнхийдөө тодорхой хэмжээ өгөөж өгдөг. Тийм шаардлагатай байдаг. За эцэст нь бол ерөнхийдөө тодорхой сангийнхаа хэлбэрээс хамаарад би хөрөнгө оруулалтын санд өөрөө эзэмших хувьцаагаа худалдаад нөгөө нэг хязгаарч гараа авчир болох тийм боломжтой байдгаараа бол хөрөнгө оруулалтын сангийн одоо нэг шинж нь агуулагдчих юм аа. Хөрөнгө оруулалтын сангийн бүтцэн одоо ямар шиг байдал та байд юм бол. За ер нь хөрөнгө оруулалтын сан гэдээ би бас түрүүнээс ярьсан хөрөнгө оруулалтын сан гэдгээр эн чинь бас нэг бүтцтэй байх хэвээр тий баг хүмүүсээс мөнгө төлбөрүүлсэн байна гэдэг шиг. За тэгэд хөрөнгө оруулалтын сангийн бүтц хэлбэрийн хавь тохон бол яг нэг өсөлтийн ч юм уу орлогын ч юм уу гэж эдийн засгийн талаас хариулж болдог. За яг хуулийн талаас хариулах юм бол хөрөнгө оруулалтын сан хамтын болон хувийн хөрөнгө оруулалтын сан гэж хоёр төрөлтэй хуваадаг та. За тэгэхээр ер нь голчилж манай зах зээл дээр хэрэглэгддэг нэр томьёо нь бол хөрөнгө оруулалтын сан хамтын болон хувийн хөрөнгө оруулалтын сан гэдэг. За тэгэхээр хамтын хөрөнгө оруулалтын сан бас дотор хоёр төрөлтэй. Хамтын нээлттэй, хамтын хаалттай гэж хөрөнгө оруулалт. За тэгэхээр яагаад хамтын байна, хувийн байна гэж ялгаа гаргаж ирээд байна гэхээр хамтын хөрөнгө оруулалтын сан гэдэг нь олон тооны хөрөнгө оруулагчаас хөрөнгө татдаг. 50 бат хүнээс дэ шитгээд байна. А хувийн хөрөнгө оруулалтын сан гэдэг нь гол орон мэрэгжлийн хөрөнгө оруулагч л зөвхөн хөрөнгө оруулалт. Тэгэхээр түрүүн би ярьжсэн нэг эрсдлийн удирдах чадвартай бай гэдгээс хамаарч байгаа юм гэсэн үг.
За тэгэхээр хамтын хөрөнгө оруулалтын сан гэдгийг түрүү ярьсан. Хамтын хөрөнгө оруулалт хаалттай нээлттэй гэдэг. За нээлттэй хөрөнгө оруулалтын сан гэдэг нь бол ерөөсөө тухайн одоо юу гэдгийг нэг 10 ч юм уу 20 хүн нээлж чад нэг сан үүсгээд тэр сандаа тодорхой хэмжээгээр нөгөө нэг сангаасаа гарч авыг бол нэг жирэхэд зараал гар авах боломжтой байдаг. За хамтын хаалттай сангийн гол ялгаа нь тухайн та хөрөнгө оруулсан нэг хувьцаа эзэмшсэн тохиолдолд та тэр хувьцаа хөрөнгөний бирж дээр юм арилж эрхлэх байгууллагаар дамжуулж заана. Одоо юу гэдэг шууд нэг хамтын нээлттэй сантайгаа адилхан миний хувьцаа худалдаж аваач гэдэг тэр сандаа авчиж өгөхгүй. Шууд хөрөнгөний бирж дээр тухайн одоо хувьцаатай адилхан ханшин хэд вэ гэдгийг харж гаалаар ингээд зарна гэсэн үгтэй. За энэгээрээ бол ерөнхийдөө хамтын нээлттэй хаалттай сангийн ялгаа бол уршиж байгаа юм аа. Тэгэхээр хөрөнгө оруулалтын сан одоо хуулийн этгээд ямар ямар хэлбэртэй байдаг юм болов? За ер нь хөрөнгө оруулалтын сан гэдэг иймийг бол яг бас манад энэ шинэ нэр томьёолтой хүн болгон бас мэдээд байдаг. Тэгээ энэ нэвтрүүлгийн зорилгоч гэсэн олон нийтийг бас санхүүгийн мэдлэг болох зорилготой байдаг. Тэгээ хөрөнгө оруулалтын сан гэдэг нь яг нэг олон улсын жишг хандлах хөгжиж байгаа хөгжингөө орнуудын туршлагаас харахад нэг гурван хэлбэртэй байдаг юм байна гэж байна. Компани хэлбэртэй байх уу? Эсвэл нөгөө нэг ихтгэлцэл гэдэг хэлбэртэй байна. Эсвэл гэрээний хэлбэртэй байна гэсэн гурван хэлбэртэй байдаг юм байна. За тэгээ манай орны хувьд бол яг юунд байгаад байна гэхээр манай бол Улсын хурлаас 2013 онд батлагдсан хөрөнгө оруулалтын сангийн тухай хуулиар хэрэг та хөрөнгө оруулалтын санг үүсгэн байгуулж байгаа бол тухайн сан нь ерөөсө хуулийн этгээд бүх компани хэлбэртэй байна л гэсэн тийм зохицуулттай. За тэгээ яг хоёр нь ихтгэлцэл ч юм уу гэрээний хэлбэртэй ч гэдэг юм уу энэ сангууд нь бол яг хоёр нь ингээ хандлагаас харахад иргэцийн тогтолцооны онцлогоосоо ч юм уу эсвэл хөгжлийнхэн төвшнгөөс юм ялгаатай байдлаар болоор ингээ дөрөн орнууд авч хэрэгэлтгэл юм байл л дээ. Яг гоо тэгэд жишээ нь яг нэг компани хэлбэртэйгээд та нар гайхаж чаж магадгүй. Яагаад одоо энэ зэрэг хувьцат компаниуд Хекаанууд гэхэл ингээд хүмүүс олгоо ярьдаг шүү дээ. Хека байна, Хека байна. Эндээс яг ялгаа нь яг юундэ байна гэж үзэхээр ерөөсөө энэ хөрөнгө оруулалтын сан гэдэг нь нэг тусгай зөрүүлтийн компани гэдэг тийм одоо англиэлд хамаарчихдаг юм байна. За тусгай зөрүүлтийн компани маань яг юугаараа бусад компаниас онцлогтой вэ? Хэрхэрэв компаниг хувьцат компани ч юм уу Хекаг аливаа нэг этгээдүүд байгуулсан тохиолдолд нэгнийгээ нэг тузын гишүүнээр дундасаа томилдог гүйцэтгэх удирдлага томилдог бол тусгай зөрүүлтийн компани нь бол мэрэгжлийн этгээдүүд гүйцэтгэх удирдлагыг хэрэгжүүлдэг гэж онцлог байгаа. За, хөрөнгө оруулалтын сангийн хууль эрх зүйн болон зохицуулалтын орчин юу юм бэ гэдэг юм бол. Тийм. За, тэгэд энэ дээр бол таахад би ч өөрөө яг зохицуулагч байгууллагаас оролцож байгаа. Ер нь яагаад зохицуулалт хэрэгтэй байдаг юм бэ? Энэ хөрөнгө оруулалтын санг зохицуулах шаардлага нь юу байдаг юм бэ? Таас гайхаж магадгүй хүмүүс бас бөөнөрөө нийлээл ингээл хөрөнгө оруулалтаа хийгээл ингээл бас ингээд ашиг олоод доч гэдэг юм уу те. Энэ дээр нэг гол ярьдаг асуудал нь яг энэ сан дээр мэрэгжлийн этгээдүүдээр удирдуулад эхлэхээр сонирхлын зөрчилтэй байдал бий болж эхэлдэг. Нөгөө одоо нөгөө хөрөнгө оруулсан этгээдүүд нэг талд байхад нөгөө талд нь нөгөө удирдах байгаа этгээдүүд хоорондоо зөрчилтэй байдаг. Яг дөрөв удирдах хүн илүү мэдээлэл ч юм уу одоо боломжууд байгаа те. Уу саний хөрөнгийг удирдах байгаа болохоор. Тэгээ бас мэрэгжлийн хүмүүс байгаа болохоор те. Түр нь ярьжсэн те. За тэгээд ер нь энэ мэдээллийн зөрүүтэй байдлыг ерөнхийдөө хууль эрх зүйн орчноор хаах хэрэгтэй. Чи энэ хүмүүс одоо энэ удирдах хүн эндээ энэ хөрөнгө оруулагчтай ийм мэдээллийг өгөөрөө энэ одоо хөрөнгө оруулсан хүн энэс ийм мэдээллийг аваараа гэдэг ч юм уу юм зохицуулалтын орчныг бий болгодог. За хоёр дахь үндсэн шаардлага нь бол хэрвээ тусгаж зөвшөөрлгүй ч юм хяналтгүй сангууд бий болох юм бол зах зээл дээр юу үсэх вэ гэдэг. Та бүхэн ч мэдж байгаа нь шүлжээний бизнес гэж байдаг шүү дээ. Нэгнээс нь аваад пирамид хэлбэртэйгээр нөгөө нэг дээрээс нь аваад доороос нь босгочтой нэг хэлбэр үүсэх аюул. Тэр одоо хамгийн энгийн жишээ гэж бодох юм хөрөнгө оруулалтын санд та хөрөнгө оруулал ийм өгөөж хүртнэ гэж хэлээд баахан хүмүүсээс мөнгө татчихдаг. Татсны дараа яг хөөр одоо шүлжээний бизнес чинь ихний хүмүүс нь гараа авчдаг сүлийнх нь нэг хос үлддэг тэ. Тэр энэ зах зээлийг хөрөнгө оруулалтын санг зайшгүй зохицуулахгүй бол энэ рүүгөө явчих гэдэг тийм эрсдэлтэй байдаг юм билээ. За одоо гурав дахь үндсэн шаардлага нь бол хууль эрх зүйн орчин бол өөрөө тэгэд зах зээлийн хэнтэн бүхжилтэд тохирсон түрүү ярьсан нөгөө компани хэлбэртэй байх уу, нөхөрлөл хэлбэртэй байх уу гэдгийг бас тийм зохицуулж өгч байдаг л та харин. За тэгэд яг хөрөнгө оруулалтын сангийн орчин дээр ярихад бол бас нэг хөрөнгө оруулалтын санг яг хэрхэн үүсгэн байгуулах вэ гэдэг асуудлыг бол та бүхэн бас мэдэж байгаа. Сонирхож байж магадгүй. За тэгээ хөрөнгө оруулалтын сан гэдэг нь компани болохоор яг компанийг үүсгэн байгуулахтай адилхан. Гэхдээ түрүүн би нэг ярьжсэн хамтын болон хувийн хөрөнгө оруулалтын сан гэж байдаг гэдгсэн. Тэгэхээр бас үүсгэн байгуулах хэлбэр нь бас жоо ялгаатай байдаг. За хувийн хөрөнгө оруулалтын сан гэдгийг хэрэв үүсгэн байгуулах тохиолдолд санхүүгийн зохицуулах хороонд бичиг баримтаа бүртгүүлээд усын бүртгэл дээр очиж хууль этгээд дээр одоо бүртгүүлсний дараа үүсгэн байгуулагдсан тооцчдаг нэг жирхэн эзэмшигтэй хурлаач хийчдэг ингээд үүсгэн байгуулчих. За хамтын хөрөнгө оруулалтын санг үүсгэн байгуулахтаа бас жоохон гурван одоо үе шатыг дамжиж үүсгэн байгуулдаг. За эхнийх нь бол бичиг баримтаа санхүүгийн зохицуулах хороонд бүртгүүлнэ. За бүртгэсний дараа ахиад нэг жирхэн танилцуулга буюу нөгөө олон нийтээс одоо мөнгө татах гэдэг нэг төсөл байна. Төслөө бас одоо хороонд одоо санхүүгийн зохицуулах хороонд бас бүртгүүлнэ. За бүртгүүлсний дараа бол 6 сарын хугацаанд бол үнэхээр тэр нөгөө сангийн бичиг баримтнүүд дээр заасан хөрөнгөө бол одоо та биднес ч олон нийтээс татна гэсэн үг.
За зарим тохиолдолд бол IP тоосыг адилхан одоо үнцаас гарах ажиллагаатай бол адилхан. За ингээд шаардлагатай хөрөнгөө татчихлаа гэж үзэх юм бол санхүүгийн зохицуулах хорооноос хамгийн сүүлд тусгай зөвшөөрөл нь олгохдаг байна. Тэгэхээр бол хувийн хөрөнгө оруулалтын санг хамтын хөрөнгө оруулалтын сангийн ялгаатай бас байдал байдаг. За яагаад ингэ үе шат ялгаатай байдал байна гэхээр түрүүн би танд хэлсэн нөгөө хувийн хөрөнгө оруулалтын санд чинь ана мэрэгжлийн хүмүүс хөрөнгө оруулалт хийнэ. Мэрэгжлийн хүмүүс чи одоо жижиг хөрөнгө оруулагчаас илүү нөгөө мэдээлж байгаа. Энд оруулж оруулах тусан тохиолдолд би ямар өгөөж хүртэх вэ гэдэг мэдчихэж байгаа тийм боломж байгаа. За хамтын хөрөнгө оруулалтын сангийн тохиолдолд заашгүй яг ийм шаардлага тавьдаг нь яг олон нийт буюу 50 ба түүнээс дээш хэдэс мөнгө татчихж байгаа гэдэгээрээ нөгөө оруулсан хөрөнгө оруулагчийн эрх шиг бас хамгаалах шаардлага үүсдэг болохоор ийм өндөр шалгуур тавьж байгаа маа гэж ойлгож байна. Тэгэхээр манад одоо энэ хөрөнгө оруулалтын сангийн нөхцөл байдал юу хэр байгаа вэ? Хөрөнгө оруулалтын санг гэдэг юм бол би болоход бол хууль эрх зорчин шаардлагатай байдаг. За Улсын хурлаас бол 2013 онд хөрөнгө оруулалтын сангийн тухай тийм наривчсан хуулийг баталж гаргасан байдаг. За өмнө нь бол яг унцаасны зах зээлийн тухай хуулиар бол зарим харилцаануудыг бол зохицуулж байсан л да. Гэхдээ ерөнхийдөө 13-ны хууль бол яг наривчлан одоо бүр тусгайлан тийм хууль гаргаж одоо энэ харилцааг бол зохицуулах шаардлагатай гэж үзсэний үндсэндээ Улсын хурлаас бол батлсан. За үүнээс хойш бол анхны хөрөнгө оруулалтын менежментийн компани 2014 онд бол хорнос тусгаж хурал аваад үйл ажиллагаа явуулж эхэлсэн. За одоогийн байдлаар нэг 20 гаруй хөрөнгө оруулалтын менежментийн компани зах зээл дээр үйл ажиллагаа явуулад за нэг 15 одоо хувийн хөрөнгө оруулалтын сангийн одоо бичиг баримтыг бол хороо бүртгэчээд байна. За хамтын хөрөнгө оруулалтын санг одоо яг хувийн хөрөнгө оруулалтын сантай адилхан нэр өгөх тийм байгуулах тийм сонирхол бол зах зээлтэй бол бага байна. За нэг компани бол яг хамтын хөрөнгө оруулалтын сангаа байгуулъя гэж бичиг баримтаа бол хороонд ирүүлчихэд байгаа. За тэгээ сүүлийн үед бол ингээ харж байгаа хандлага бол хөрөнгө оруулалтын сангуудыг бол тодорхой хэмжээний төрийн томоохон байгууллагууд одоо нийслэлийн томын газар чи нийслэлээс ч гэдэг юм уу Эрдэнэс Монголоос ч гэдэг юм уу тийм компаниуд ер нь гэдэг одоо хөгжлийн банкнаас ч гэдэг юм уу байгууллах тийм хандлага бол хамгаалж байна л да. Тэгээ цаашдаа ч гэсэн тэр энэ компаниуд бол томоохон тийм мега төсөл гэж та бүхэн ярьдаг том төслүүдийг хэрэгжүүлэхэд хөрөнгө оруулалтын сангаараа дамжуулж хөрөнгө татаад төслүүдэд тийм оруулах боломж бол байгаа гэж бодож байна. За хөрөнгө оруулалтын сангийн хөрөнгө оруулах хэрэгслийн төрлүүд гэж юу хэлээд байна вэ? Аа за энэ яг нөгөө би түрүүнээс нөгөө хойш ярьж байгаа дандаа нэг онлайн ч юм уу хууль эрх зүйн талаар юм яриад байгаа шүү дээ. Та бүхэн мэдээлэл өгөх гэж чадвар хөрөнгө оруулалтын сангийн хуулийн этгээд хэлбэр нь юу байж гэдэг юм уу. За тэгээ хөрөнгө оруулалтын санд гэд түрүү хойлоо анх нэг жишээн дээр ярьжсэн та би нөгөө ямар ч санд хөрөнгө оруулалт хийж болно. Гэтэе юугаар хөрөнгө оруулалт хийх юм бэ гэдэг асуудал байгаа тийм. Мөнгөөр юм уу эсвэл бусад юмаар юм уу? За тэгэхээр энэ хөрөнгө оруулалтын сангийн тухайн хуулийн дээр яг юуг авч үздэг вэ гэхээр хамтын хөрөнгө оруулалтын санд та хөрөнгө оруулалт хийхээр бол зөвхөн мөнгөөр хөрөнгө оруулалт хийш шүү. Мөнгөтэйж мөнгөөрөө хийш шүү. За хувийн хөрөнгө оруулалтын сан дээр мөнгө санхүүгийн бусад хэрэгсэл гэсэн тийм нэмэлт юм гараж ирж байгаа. Та одоо үл хөдлөх хөрөнгөөр ч хөрөнгө оруулалт хийж болж байна. Тодорхой хэмжээгээр одоо бусад санхүүгийн хэрэгслэр ч гэсэн хөрөнгө оруулалт хийх боломжтой гэсэн үг. За тэгэд яагаад нөгөө хамтын хөрөнгө оруулалтын сан дээр зөвхөн мөнгөөр хөрөнгө оруулалт хийж байгаа гэхээр энэ сан өөрөө мөнгөөр цаашаа тодорхой хэмжээний санхүүгийн хэрэгслүүдийг худалдаж авах боломжтой байгаа. За тэгэхээр хөрөнгө оруулалтын сангийн тухай хуулиар хамтын хөрөнгө оруулалтын сан бол хамгийн эрсэл багтаа буюу одоо засгийн газрын үндсээс аймаг нийслэлийн засаг дарын гаргасан одоо өөрийн хэрэгслүүд, хувьцаат компаниудын хувьцаа хөрөнгөөр баталгаажсан үндсээс гэсэн хэрэгслүүдэд л хөрөнгө оруулалт хийх боломжтой. Яг л олон нийтээс мөнгөөр татсан олон нийтийн эрх ашиг байгаа тул хамгийн эрсдэлгүй гэсэн хэрэгслэлд оруулах хэрэгтэй гэж үзэж байгаа. За хувийн хөрөнгө оруулалтын сан бол хөрөнгө оруулалтын сангийн тухай хуулиар нэг 12 төрлийн хэрэгсэл байдаг. Бүгдэнд нь бол хөрөнгө оруулалт хийж болно. Хөрөнгө оруулалтын менежментийн компани гэж үүдэг штэ. Энд менежментийн компаниг ямар чиг үүрэгтэй ажилтгэх юм бэ? За энэ хөрөнгө оруулалтын менежментийн компани гэдэг бол ерөөсөө л энэ хөрөнгө оруулалтын санг үүсгэн байгуулдаг бол этгээд байна. Одоо энэ санг. За ер нь хөрөнгө оруулалтын менежментийн үйл ажиллагаа эрхлэх тусгай зөвшөөрлийг авсныхан үндсэн дээр одоо хөрөнгө оруулалтын менежментийн компани гол хийх ажил бол хөрөнгө оруулалтын хамтын хувийн санг үүсгэн байгуулах. Яг л. За тэгээд хөрөнгө оруулалтын санг үүсгэн байгуулах гол сангаа үүсгэн байгуулчаад тухайн санда би түрүүн ярьжсэн гүйцэтгэх удирдлага гэдэг чинь хөрөнгө оруулалтын менежментийн компани хэрэгжүүлдэг. За компани олон төрлийн сангууд үүсгэж болно тий. Тэгэхээр сан болгондо тохирсон сангийн менежерийг томилж өгдөг. За сангийн менежер нь яг л гүйцэтгэх удирдлага шиг. Гэхдээ хөрөнгө оруулалтын сангийн одоо ажилтан биш. Тэр компани тусгай зөвлөлийн компани гэдэг бол ямар нэг ажилтан байдгүй л тий. Тухайн этгээд нь бол ерөөсөө л хөрөнгө оруулалтын та биднээс оруулсан тэр хөрөнгийг хэрхэн яаж оновчтой удирдаад ямар өгөөж бий болох уу гэдгийг л ерөнхийдөө тооцож одоо математик ч юм уу чанарын ч юм уу ихэл тийм толгоо өвтгсөн ажил хийждэг хүн гэж ойлгож байна. Тэр хөрөнгө оруулалтын санг менежментийн компани гол зорилго бол ерөөсөө л санг үүсгэн байгуулах, санг удирдах, сангийн бүртгэл тооцоолыг хийх гэсэн тийм чиг үүрэгтэй гэдгийг хэлж байгаа. Тий. Хөрөнгө оруулалтын санд хөрөнгө оруулалт хийхин давуу тал нь юу вэ? Тэгээд эдийн засгийн өсөлтөд үзүүлж байгаа нөлөөллийн талаар та яаж ойлгож байна? За тэгээд би түрүүнөө ярьжсэн манай зах зээл өөрөө үүсэн бий болоод 20 29 жилийн хугацаа өнгөрсөн байна.
энэ хугацааныг мэрэгжлийн хөрөнгө оруулагчдыг сонгодог утгаараа төлөвлөж бий болж чадаагүй байна гэдэг. За ер нь мэрэгжлийн хөрөнгө оруулагчийн тогтолцоо сонгодог утгаараа бий болоод хөрөнгө оруулалтын сангаар тодорхой санхүүгийн эрсэлт хөрөнгө оруулалт хийх нь өөрөө эдийн засгийн урт хугацааны өсөлтийг л хангаж байгаа гэсэн үг. Тэгээ яг урт хугацааны өсөлт гэдэг чинь ер нь эдийн засаг гэдэг чинь нөгөө таа ч гэсэн мэдчихэж байгаа аливаа нэг аж ахуйн нэгч ч юм уу, хувь хүн ч юм уу богино хугацаатай мөнгө аваад үйл ажиллагаа явуулах нь дээрөө урт хугацаатай мөнгө аваад үйл ажиллагаа явуулах нь дээрөө гэдэг хоёр сонголт л байгаа шүү дээ. Богино хугацаатай мөнгө аваад үйл ажиллагаа явуулна гэдэг чинь өөрөө эргээд дээр өгөөжөө яаж тооцох вэ? Яаж үйл ажиллагаа явуулж амжих уугүй юу гэдэг эрсдэлтэй байдал бол. Тэр хөрөнгө оруулалтын сан гэдэг бол ерөнхийдөө урт хугацааны санхүүжилтийг бий болгосноор эдийн засгийн өсөлтийг ерөнхийдөө түргэтгэж чаддаг гэсэн үг. Тодорхой төсөл хөтөлбөрүүдийг сангаараа дамжуулаад хэрэгжүүлдэг гэдэг юм уу тий. За тэгээд ер нь энэ цаашдаага ер нь хөрөнгө оруулалтын сан гэдэг энэ санхүүгийн чухал институц бий болсноор эргээд хөрөнгөний зах зээлийн хаман хөгжлийг бол одоо шин шатнд гаргах бол үндсэн хэрэгсэл нь болчиход байгаа. Тэр бүрэн одоо ярьжсэн баг таач вэ бич вэ хөрөнгө оруулалтын санд хөрөнгө оруулж болно. Ерөөсөө энэ бол хуулиар нэлттэй байгаа. А тэрий чин мэрэгжлийн этгээдүүд удирдаад тань дараа гэрээнээ заасан дагуу өгөөж өгөх ёстой гэсэн. Уг нь одоо яг манай дийлэнх иргэдийн хувьд болохоор хувьцаа бонд ч гэдэг юм эсвэл нэг банкны ядгаламж ч гэдэг юм цөөн төрлийн нэг хитгэн цонхоор л одоо ерөнхийдөө санхүүгийн зах зээлийг хараад байна л та. Одоо хувьцаа бонд юм өгөөжтэй ч гэдэг юм уу. Хадгалаа одоо тэр сүлийн ихэнх хандлага бол хадгаламж дэл төрөнгөд хөрөнгө оруулах одоо хадгаламж байршлах сонирхолтой байдаг. А хөрөнгө оруулалтын сан гэдэг бол бусад тийм боломжтой тийм цонх шүү гэдэг юм бас хад үзээрэй л хэзүүлээ та. За танд баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр энэ удаагийн дугаард хөрөнгө оруулалтын сангийн ойлголт бүтэц төрлийн талаар ярилцлаа. Дараагийн дугаар дахин уулзлаа. Түр баяр та.